Буураа барьж өөрийгөө хянах нь хэцүү мэт санагддаг боловч аливаа асуудлыг тайван замаар шийдвэрлэх нь чухал ач холбогдолтой. Та бусдын хажууд уураа гаргаснаар төрхөн зургийн тайвширсан мэдрэмжийг олдог боловч эргэн тойрныхоо хүмүүст таагүй сэтгэгдэл төрүүлэн үлдээсэн байдаг. Үүний нөлөө нь удаан хугацааны харуусал, гомдол болон үлдэгч боломжтой. Та бидний амьдралд олон үл ойлголцол, зөрчлүүд гардаг шүү дээ. Тэдгээрийг уурлахгүйгээр шийдэх боломж үргэлж байдаг. Жишээ нь та гэр бүлийн хүнтэйгээ эсвэл найз нөхдөдтэйгөө маргалдсан үедээ бухимдалтай байгаа сэтгэл хөдлөлөөр шууд хариулах нь тухайн харилцаанд гүнзгий хагарал үүсгэх эрсдэлтэй. Үүний оронд та тухайн нөхцөлд юу болж байгааг ойлгож, эргэцүүлэн бодсноор хожмын харуулслаас сэргийлж чадна.